гайлын татвар ийг нэмжээж бас үндэсний үүдлүүд хамгаалах ёстой. Хийж чадгүй зүйл дээр бол жишээ нь онгоцон дээр бол энэ гайлын татвар нөөтийн татврын чөлөөлөх нь бол зөв л дөө. Нэгэнт бид нэр дотооддоо хийж чадахгүйгаас хойш. Тэгэд энэ онгоцны гайлын татврыг нөөтийн татвар чөлөөснөөр одоо хүлээгдэж байгаа одоо орж ирэх тийм онгоцууд ялангуяа ховын жижиг онгоцнууд жижиг аврын онгоцууд хэр байдаг юм бэ? Дахиад том онгоц бол авахгүй зэн хоёр тэр макс гэдэг том онгоц авцсан гэсэн уус бол дахид том онгоц авах асуудал байхгүй бах. Тэг юм чи төлгөөнд тусахтаагүй төсөвт. Ер нь өргөн дэлгэр уудам нутгтай Монгол улсын хувьд бол энэ жижиг аврын онгоцуудыг бол сайн оруулж энэ дээр хүн сорталгүй одоо зөвшөөрлийн өгч нислэгийн хилгэж байна баймар байна. Одоо автомашины ослоор жил 500-аад хүн насварж шít. Хоёр онгоцны дайтай хүмүүс насварж байна. Зам муу. Харин энэ жижиг аврын онгоцч нь бол үнэхээр энэ том газар нутгатаа манай хувьд бол хэрэгтэй байгаа юм. Ялангуяа юу эрүүл мэндийн салбарт хүн одоо биеийн муутахад түргэн шорхоо үйлчилдэг тийм баг хөс өртгөөр явдаг онгоц бол зайшгүй шаардлагатай. Одоо бол ингээд мэрсэр хүмүүс хөдөө орон нутгийн зах хязгаарын аймагуудаас бол одоо хүнд өвчтэй хүмүүсийг татж байна. 20 сая төгрөг шүү дээ. Нэг онгоцны нислэг шинэ орон нутгад яваад ирэхэд. Цааштай бол тэр хүлэгж байгаа одоо орж ирэх онгоцны тоо хэрн ямар хөө байна. Хүсэлт тэрнийг хэлж өгөөч. Ер нь одоо энэ зах хязгаарын аймагуд Дорнт аймаг гэх чинь онгоц үргэлж явдаг байсан. Одоо сүүлийн 2 3 жил явхаа болчлоо. Явуулж өгөөч ээ. Зам тээврийн яамныхаа тэр наатлын тэр нэг зам гээд тамын тавгаар нэрлэлчихсэн тэнд чинь бол баг онгоцны дайтай хүмүүс аваар ослд ороод эрүүл мэнд амь насаараа хохирлоо шүү дээ. Тэгэхээр тэр зам дээрээ ч анхаарах хэрэгтэй байна. А тэр онгоц явуулж өгөөч. Ийм хүслүүдийг бас ард ирээдээ савддаг юм а гэдгийг бас хэлье. За Жаловсрынгийн Батэрдэн төрийн нэр амжиг дарга 82 асуулт нэрлэнэ. Дэд цад оо төрийн за хуучнаар нь явуул. Болорчлон гишүүний асуулт дээр үлээ. За болорчлон гишүүнтэй санал нэг байна. Ер нь бол одоо яг орж ирэхэд хүлээгдээд энэ одоо олон улсын конвенц манай хуулийг хүлээж байгаа яг одоо бодитоор мэдэгдэж байгаа бол хоёр онгоц байгаа юм аа. Энэ бол хоёр ачааны онгоц. Дэлхийн нийтээр бол энэ тээвэр логистикийн асуудал нэлээд хурцсан. Агаарын тээврийн логистикийн асуудал нэлээд өргөн хүрээнд яригдсан. Агаарын тээврийн ачааны агаарын тээврийн хөлгүүд нэлээд хомсдсон. Энэ үед бол яг хүлээгдэж байгаа хоёр онгоц байгаа. Ачааны онгоц бол өмнөх хуулиар ямар нэгэн чөлөөлөл төнгөлөлт байхгүй учраас бид нар бол одоо энэ ачааны онгоцыг чөлөөлөх бүрэн боломж бүрдэнэ гэж үзэж байгаа. Тийм учраас энэ ачааны онгоцуудыг оруулаад ирэх юм бол энэ улс орнтын болон бүс нутагт бол энэ ачаа тээврийн үйлчлэгийг өшөө эрчимжүүлэх юм боломж бүрдэнэ гэж ингэж харж байгаа. А дээрэс нь энэ хувийн одоо хэвшлийнхэн бага уврын ерөнхий агарын тээврийн зөрүүлтийн бага уврын онгоцоодыг бол бас нэлээдгүй хэмжээгээр орж иж байна. Өнөөдөр бол иргэний нисхийн салбарт бүртгэлтэй нэг 44 агарын хөлөг гэж байна гэж үзэж байгаа. Энэ бол бага увар том увар нийлээд гэхдээ бидэнд өнөөдөр одоо дутагдж байгаа зүйл бол хүн хүчний одоо боловсон хүчний хомсдол нэлээн үүсэж байгаа. Тийм учраас бид нар өнөөдрийнхөө хилцэж байгаа энэ хуулиар энэ хуулиа батлуулж чадах юм бол бид энэ боловсон хүчний энэ орон нутгатаа бэлддэг, сургагч багш нарыг орон нутгатаа авчирдаг, дадлагчулдаг, тоног төхөөрөмжийн эндээс суулшуулдаг ийм боломж үүтгэх юм а. Тийм учраас энэ өнөөдрийн их бол энэ агуулгаараа их ачаалогдталтай юм а гэж ингэж үзэж байгаа. За болорчлон хаянгагийн болорчлон гүшин тодруулж суу нэг минут. Энэ онгоц нислэгийн хяналт тэр агаарын навигац бол их үнэтэй байдаг л да. Тэгээ олон улсын нислэгээс дээгүүр Монгол улсын газар нутгаар нисэж байгаа нислэгээс бол олон сая доллар Монгол улсын төсөвт ордог. А энэ дотоодын одоо жижиг онгоцнууд нисэхэд бол ямар тарифтэй байдгийг ер нь тэндэр бол маш бага одоо тариф үйлчлэгээ мөрдүүлж байж мэдээж энэ дотор явах онгоцнууд чинь бол одоо үнийн хямд
тусна. Энэ тал дээр бас тодруулж өгөөч. Ер нь дэлхийн улс орн одоо жижигхэн онгоцыг өнтер таксинд хэрглэж штэ хөгжилт орнууд. Тэгэхээр бид нар энэ дээр бол жижиг оврын онгоцуудыг одоо улс орнтой чөлөөтэй хүн сурталгын нисэхтэр одоо сайн анхаарч ажиллах хэрэгтэй гэдгийг бас анхааруулж хэлмээр байна. За Батэрдэн зам дээрх хөгжлийн дэдсэд Батэрдэн 82. За боловсруулах хэвшил асуулт нь өөрөлье. А ер нь дотооддоо бид нар бол навигацийн төлбөр гэж дотоодын агарын тээвэрлэгч нараас бол авдаг. А ер нь энэ тээврийн бодлого дэмжиж дэмшүүднээс ер нь зүгээр орон нутгийн нислэгт одоо нэг зорчигчтойр оногдох хэмжээ бол нэг 60,000 орчим төгрөл байдгийг. Тэгэд инээсээ нэг ихсгээд боомлоод ахсуул байхгүй ер нь аль болохоор дэмжиж ажиллана л гэж ийм бодлого өрөөнд ажиллаж байгаа. За одоо эрхэм хүшүүн Бадарчин жаргалмаа асуулт санаа. За та бүхний өдрийн амлаг.